Сайн уу, шинэ vlog-ийн мэнд. Энэ удаа unboxing бичлэгээ гэж байна. Энэ удаа захиалсан бараанд нь хичээлийн шинэ жил болох гэж байгаа учраас хүүхдүүд маань цэцэрлэг сургуульд орох болж байгаа учраас цэцэрлэгийн хүүхдтэй голцоо хувцас захисан. Сургуулийнхаа хүүхдүүдийн пенал минал нэг тиймэрхүү юмнууд захисан. Нэг цүнх мөнхийн захисан. Яг ирсэн үгүйг сайн мэдэхгүй. Тэгээд голоор нь нэг ганц хоёр өөртөө юм захисан. Гэхдээ ирсэн үгүйг нь бас мэдэхгүй байна. Тэгээд горилгын чанартай ингээд бас дээгүүр нь надад таарах юм байвал өөртөө бас өмсөд үзчихнэ. Ингээд ингээд нэг бэлтгэл дээгүүрээ шууд юм өмсчихнэ гээд горилгын чанартай ингээд иймэрхүү хувцас өмсчөөд байж байна. Надад юм ирээг байх үү. Амар горилцсон. Юмыг яаж мэдэх вэ? Бэлтжээл гэж байна. За тэгээд юу ирснийг харцгаая. Хараа ийм их 21 ширхэг гэж тоолж өгсөн. За задлж үзье. Амар цагаан өмд захиалсан. Баг хүүдээ. Энэ цэцэрлэгт нь өмсөх цагаан өмд захиалсан. Гэхдээ ер нь болж игэл гадуур өмсөх байхаа. Цэцэрлэгтээ авахар чинь толд молд болчих шүү дээ, тий. Гангaraанд нь их өмсөх байх та. Ямтай ч ингээ баг хүүдээ авсан. Чилж гинэ. За нэг дахиад цагаан өнгөтэй юм байна. Ааха. Нэг сүүлийн үед ийм юпг моотон дараад байсан байл. Орж байгаа харагдсан тэгж бодоод өөртөө ийм юпг авсан. Захиалсан. Тарчим шүү. Яасан гинэ миний өө шорттой юм шүү. Миний ээж нь бисэг ээж миний нөгөө өрөөнд агаар. Аа. Оо бүр захиал яалтчгүй захиалсан юм чи өөрийнхөө сайзаар захиалсан юм чи. Нэг жоохон нөгөө дарагдсан байна. Тэрнээс жоохон бондох хэвээр тий. Шортны хувьд нэг юм хөө. Би өөр болоход нэг саарахгүй байна. Ямар байна. Хөөх юм аа. Ийм болъё гэж бодоод шиггүй яг гадуур миний насны хүүхэн ийм хөөрхөн юм өмсөж байхгүй. Би тэгээд дутаадсан байхгүй. За. Энэ нөгөө юу юм шиг байна? Аа тийм ээ. Энэ нөгөө дэвтрийн юм чи номны хавтас. Тэгээд ингээд ийм 3 сайзаас захиалсан. Нэгнээс нь бараг 10 ширхэг юм уу? Тэгэхээр нөгөө хоёр сургуулийн хүүхдийн хэрэгцээ хангана гэсэн үг. Ингээд ийм том байна, ийм дундаж байна, ийм жижиг ном, ийм жижиг байдаг, ийм дундаж байдаг, бас ийм том ном байдаг. Гэтэ ингээд нөгөө хавтас биш зүгээр нөгөө юу наагаад тэгээ нөгөө хавтснаас чи ингээд нэг гүгээл ингээд хэцүү байдаг шүү дээ тий. Нөгөө яг наад наад сургуулиас нь ном өгөө тэрийг хавтслаарай гэж явуулдаг шүү дээ тий. Тэгээд хоёр сургуулийн хүүхдийг хэрэгцээ хангагдах нэ. Захиалсан бараануудаас одоо дөрөвдүгийн онгойлгох чинь эхний гурав бол амар Таалагдлаа. Юм задлах мэдрэмж нэр амар гоё ч ингэ юм бэлэг задлж байгаа юм шиг хамаагүй надад бишээсэн ч хамаагүй тий бэлэг задлж байгаа юм шиг амар гоё юм. Йоо, энэ бүр амар игдүү харагдаад байна. Манай хүүд ер нь юм тод шар өнгө зөгтөг баг хүүд. Тэгээд ийм арталтай ийм бамбруш ингээ ингээ явж байгаа юм шиг. Артал нь юм. Тэгээ уртал нь хараа. Уртал нь амар хөөрхөн байна. Амар хөөрхөн маа. Тэнгүүдээ нэг зузаан биш бас дотор мотортой байсан. Гэхдээ би тийм дотор өс дотроо өс мөстэй чинь жоохон онцгүй шүү дээ. Тийм хөлрөгөө. Яхих нь арай багцсан өстэй байг. Нэг ээлжинд нь юм л згсэн. Нэг хөөрхөн хандсан. Амар гоё юм байна. Манай хувьд амар шар өнгө зөгтөг. За энд манай охин нэг би нэг лабубу загсан байгаа байхгүй. Тэгээд ээж ирсэн үү гэл би яаж мэдх юм бэ? Хайрцаг доторхыг би яаж мэдх юм бэ гэ. Манай охин энэ ч сахиад лабубу гарч ирэх юм гээл би гордлохын нүдээр сахиад байж байгаа байхгүй юу? Ийм савтануудыг эхэлж гордоогүй юу? Ийм савтануудын онгойлгод санааг нь амраа. Камер. Камер ах тий? Тийм ээ. Камер байна. Би энийг гуаханаа ээж нь бас нэг камер мамир згсэн. Тэгээд тэр юм шиг санагдаад байна гэсэн. Миний зүг байсан байна. Би голдоо миний охин ч камер байгаа юм. Цэнэглэж чинь унгаачлуу. Ингээд юм ирж байна. Тэгээд Эдэрүүлэх юм. Тийм. тогтоодог болтой байна. За. Хүүхдүүдээ нэг орхиод ойрхон мойрхон гарах гэхээр амар санаа зовоод ах юм лээ. Тэгээд гэртээ камертай болно гэж бодоод За анх бидний юм авсан. энд дурчин мэдэхгүй. Аа орой. Жижиг шажиг хэрэглүүр нэ. За. Ямар ч байсан тогтоодог юмнууд нь тэгээд ингээд ирэгдэг л болтой байна. Манайх угаасаа энэ дэшээ доош л гэх юм те. Эн чинь ингэж шкафныхаа доороос ингэж иш харах. Тэгээд угаасаа нөгөө нэг өрөөнд бол тавих учраас яг хүүхдүүд байдаг том өрөөнд бол тавих учраас нэг л камер байсан дээр. Энэ энэ Бид нар нь гэрэл мэл юм уу хаш. За ингээд USB-гээр цэнэглэн энэ ч микрофонтой болтой байна. За иймэрхүү. Ийм жижигхэн хайрцаг би бүр юу захиаллаа гэж бодоод байгаа байхгүй юу? Нэг гяс үздэг. Хиддэг нь байна. Хүү Мишелээ нөгөө лабубу ч амар жижиг юм шиг байна. Хүүе. Хэрэглэлийн цагт юм шүү. Лабубугийн биш. Хувцсын цаг. Тэгээд чи доторхын цаг болж байж. Нөгөө нэг амар лаг мотоцикл 5 юу лээ сая гарангаар захлаа гэсэн чинь сүнээр ирдэг шин. Хувцас загцсан байна. Яа хүүрээ одоо яана нөгөө нэг юм колотой лабуб байсан байхгүй тэрнийх нь хувцсын захиалсан болтой. За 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 авч өгнө авч өгнө. Дахиад захиалж өгнө. Хүлээ. Тэрч. Итэг. За ийм гурван ширхэг формны дотор өмсөх худалднууд гэсэн маа. Эзэн дэм. Хөөрхөн маа. За тэгээ чинь тодорхой захина. Яа нэг. Ийм л юм. Үү, янзын гоё давуу байна. Нэг сонирхолтой байж тэтээггүй. Нэгдүгээр Энэ ангийн бол харуул болохгүй. нэгдүгээр ангийн формны дотор өмсөх. Юм гурван потолк. Таныг одоо бүтлэхгүй байсан. Сайн хараад. Ээж нь ганцаараа биш ээ. Өөр зөндөө хүмүүс тэгсэн юм. Дандаа сайз 120-ыг згсэн байгаа. Бас формны Бүш. цагаан цамцны дотор өмсөх бодол хэтэрхий том байхаар бас айгүй онцгүй байдаг те. Тэгээд яг нэг сайз ер нь илүү захиалдаг байхгүй юу. Тэгээд нэг сайз илүү захиалаагүй яг сайзаар нь захиалсан. Яг одоо өмсөж байгаа сайзаар нь. За материал бол янзын янз. За энэ хөөрхөн гурван бодол гэжээ. А бас нөгөө яг халаалт ирэхийн өмнө нөгөө цэцэрлэгийн хүүхэд нь жоохон яг бодолттой байхаар даарч гаддаг. Хитрхээ зузаан болохоор бас болдгоо те. Тэгээд ийм гурван хос нэмгэн цамц цасан материал бас аягүй дайжгүй. Материалтай юм. Гензаартай. Манай хүүхдүүд шар тэгээ юм цэнхэр өнгө. Манай баг амар гэж өгдөг. За. Йоо, энийг юм гомдоод байгаа юм уу? Яасан? Ээжт нь сая онгойлгосон юмнуудаас хамгийн өрөвдөлтэй инээдтэй наад ч лээ. Бас бас амар таалагдаад байна. А энийг би таач. Угаасаа би нөгөө бүжиндээ авч гисэн шүү дээ. Тэгээд амар гутал маань жоохон голлогдоод тэгтэл ажил ажилтаа тэгтээ голлогдоод яг нөгөө бүжиглж байгаа хүмүүс маань амар гоё. Иймэрхүү гутал төсөлсөн. За номоо уншчих юм юу. Аа. Иймэрхүү гутал өмсдөг юм. Тэгээ би юмыг яаж мэдэх вэ гэд жоохон том сайз захиалсан санагдаад том л харагдаад. Гэхдээ би өөр нь талбарласнаасаа хойш ч юм уу нэг хоёр сайз аягүй том болчихжээ. Спорт гэж бичдэг юм. Тэгээд юу хин та фитнес мэдсэд явсан ч өмсчих байх юм. Оо амар гоё таарч байна. Яг сайз яг таарччих. Яаж харуулах вэ? Хөп яаж гар явах вэ? Хөл явах вэ? Юу лээ? Ингээд нэг бүжиг. За дараа нь энэтэйг бүжиглж үзүүлнэ. За амар амар хүлтвтэй юм. За надад гутал. Иртээ. Надад хоёр юм ирсэн байна те. Ёпок гутал. Аа. Оо ямар мундаг юм. Оо надад дахиад бүжиндээ зориулж юм авсан. Аа би бүр мэдээд энэ хараа харцсан. Тохируулаа. Их стадаа энэ хооч байсан байхгүй надад. Яасан. Аим гоё уулаа идэв. Яг гоё гэж үздэг. Яг гуталтайгаа янз нь. Аа одоо бүжиглээс за яа. Аа, алах юм шиг. За. Аа, энэ чинь нэг сүүлийн юм шиг. Оо. Тэгээд энэ аа миний төсөөлжсэнээс арай өөр материалтай байна. Өнгөн ч гэсэн сааралт байгааз би өн цэнхэр өнгө захиалсан. Цайвар цэнхэр. Ер нь цэнхэрдүүл юм. Чиний тийм цэнхэр гэхээр бүр цаар өнгө. Зохиол биш үү. Сайз таарж байгаа хувьд бол гоё таарч. Тэгээд нэг гоё. Юу. Baby and yellow. Baby and yellow. Baby and yellow. Bye guys. Энэ цэцэрлэгийн хүүд ээ. Унтлаа хуцчих юм. Одоо л яг таарах юм байна. Сайз нь бол яг 110. 3 настай хүүхдэд 110 ер нь яг таар. Тэгээ энэ манай хүүхд нь ABC-нд амар бах гоё дээ. Охин. Охин гэсэн юм уу сайн. Ой, нааш ой. Манай хүүгийн ABC-нд амар дуртай байхгүй тэгэл энэ чи өсөн гэсэн харангуудаа яг миний үд таалагдана гэж бодоод авсан. За ийм гоё юм байна. Хаяа охин хүүгээ андуурна. Яа, энэ юу юм? Миний барам уу? Оо, чимээгүй. Цаашаа тэр өргөө. Би захиалсан юм уу? Аа. Аа, энэ нөгөө юу вэ? Нөгөө найд манай найзын захиалсан бүр яг наадмын дараахан захиалсан зүйл нэ. Зурган дээрхээсээ жоохон өнгө нь өөр юм шиг. Загвар нь бол яг л шүү. Нэмэр хөөрхөн юм байлээ. Зургийг харахад. Сайз нь болохоор Baby and yellow. тайлах амиг өмсч үзэн шүү дээ. Yellow. Baby and yellow. Тэгээд наац нэг үгүй юм шиг санагдах. Санаад турах юм. Турахаар тэгээд Ээжиг надад хамаагүй төрөх. За баярлалаа. энэ авч За баярлалаа. Baby Загварын хавцын ядаж загварын л харуулах гэсэн. загвар нь муухай. Ээжт нь л ээжт нь л зохихгүй байгаа болохоос турхаа хүмүүс бол гоё зохих байх уу? Яа болчихлоо. Йоо ёо. За оо мишэл чамд чамд юмсан нэ. Baby and yellow. Гутлнаас юм. Аа. Гутлаа солидог штэ сургуульд цагаан ултай гутал өмсөөрэй гэд сургуулиас нь шаардлага тавьдаг. Өөр үсэг аваад ирсэн. Тэгээд тийм бүтлгүй юм гэж байсан. Амар бүтлгүй юм. Тийм. За, энэ асуултанд юу хийж үздэг? За ингээ гутлаа хийгээд Тэгээд аа. ёо юм бүтлгүй. За ингээд аваа явах нэ. Мэ. Гоо. Аа, чекүр. Би түрүү жил жоохон зузаан өмднүүд авсан байсан байлээ цэцэрлэгт нь. Тэгэл багш нь ямар зузаан өмд вэ? Уг нь гайгүй л дээ. Тэгэхээр нэг харагдах адилхан тийм зузаан юм шиг өмднүүд байсан. Тэгээд ямар зузаан өмд вэ? Нэмгэн өмд, нэмгэн өмд гэдэг би тэгээд голцоо айгүй зузаан өмд авсан байгаа гэсэн аахгүй. Тэгээ энэ яг бас даавуу нэмгэн өмднүүд. Сан гурван ширхэг. Ер нь бол цэцэрлэгээ авсан нэлээ их цагсан. Гинт гурван ширхэг. За. Тренд, тренд, мод, мод хөөсөн. Баги хацаа. Биш шүү дээ, чеку биш шүү дээ. Тонсан гэрээ. 110 баас. Тонсан гэр. Чеку. Реко. Э тонсан гэрээ. Реко тон. Хардаа чеку. Тэр нь ямар үг юм бэ? Хаашаа харъя. Амар дуртай. Юу нэг адилхан царайд авчихсан чи. Яасан Ямар дуу. цотын гэж. Энэ аа, юу юм бэ? Би энийг цүнх гэж бодчих. Тийм ээ, цүнх байна. Нэгдүгээр ангийн хүүхдийн цүнх байна. Minecraft. Окей. Яа. Эс ой дүнэ. Аа. Бариултай торой. Билиг. Энэ нөгөө энэ нөгөө цүнх зардаг хүмүүс юу яадаг бах те. Нэг хөөх утга байхгүй юу? Цүнх зардаг хүмүүс энийг энэ цүнхийг авъя гингүүд энэ уртанд нээж өгдөг бах. Ингээ мод тренд дагсан. Өвөл хуваар хугарчихгүй байгаа. Нөгөө смигл гэдэг нөгөө пэсээс жоон судалсан чи смигл айгуу дайжгүй гэдээсэн аахгүй. Амар хөөрхөн. Окей, я понял. А наач одоо юу гэх вэ? Одоо нөгөө ая тавныхаа тэгээд За айгуу гүнхгүй юм байна. Би нөгөө одоо жижиг ном юм гээд. тэгэхгүй бол хүнд цүнх авахаар энэ ч нөгөө тасалгаатай юм байна. Аа ингээд наагаад энэ нэг тэтрэн хэтрэн хийнгүүд энэ ч нэ номоо ч хийх юм уу те. Тэгээд энэ хоёр талдаа угаасаа таатай. Смитер. За нэг юм ярьчихсан. Ингээ нэгдүгээр ингээ энэ хамгийн том нөхөө ялцчгүй том цүнхийг бол юм л би охиныхаа цүнхийг нэгдүгээр ангид нь айгүй том цүнх үү гэж бодоодсэн чинь угаасаа л том цүнх. Minecraft. Тийм аа. Угаасаа том цүнх хэрэгтэй болох юм л айгүй ном номнууд нэгдүгээр ангийн хүүхдүүдийн ном ном амар том юм билээ. Тэгээ энэ ч нөгөө хоолны аяга хийнгүүд, пеналаа хийнгүүд бүр айгүй амар дүүрт юм билээ. Бүр тийм асаархан жоохон явах ямар ч арга байхгүй юм билээ. За. За яасан юм гоё уучтай юм задлмаар байна уу? Нэг задлыг гэсэн харцаар хараад ээж гин. За юу вэ? Би бүр би бүр баяжлаа л та. Аа. Нөгөө фитнес митнес явах нэг бүжин мүжин явах нэг өвзгөөр нь тэг өвзөг харагдаад байгаа юм. Өвзөг амтай гэх юм. Оо янз ярддаг. Аа би загсан санагдаад байна. Дараагийн юм дээр ирэх байх. Okay. Яг та. За энийг задлж үзье та. Энэ юу юм бэ? А энэ нөгөө юу вэ? Нөө биш. Аюу том хайрцаг тийм. Салат юм. Ийм хоёр төрлийн пенал авсан. Энэ үзэг бал хийдэг. Бал хийдэг. Харандаа хийдэг. Ингээд нөгөө дэлгээд юмнуудаа ингээд дэлгэж тавиал юмнуудаа ингээд аваад аваад иж зүгээр юм болов гэж бодоо. Нэгдүгээр ангийн хүүдээ ийм Spider-Man юм шиг хэрэгтэй. Түрүү нэг пенал шиг юм баригдаад байсан хаана? Энэ шүү дээ. Хоёр пенал. Нэгдүгээр ангийн хүүдээ хоёр пенал авсан. Энэ бас трендээ өгөөд лабу бу. Мишель энэ араа. Аль нэгийн луурч юм л та. Аль нэгийн лавж юм л та. Яг хоёр ээлжний юмтай яагаад аль нь зүгээр вэ? Тэрийг л галцуу. Авч явах байх. Энийг ингээд дэлгээ тавьчихаар яах вэ? Тэрний оронд тэр машинаа дэлгээ тавьчихвал зүгээр юм шүү дээ. За ийм хоёр төрлийн пенал зарсан. Тэр нь хувцас цэцэрлэг хувцас зарсан. Энэ амар колор нэгдүгээр цэцэрлэгийн хүүдээ амар колорлог бодолг загсан. За. Одоо энэ нэг амар сүүлийнх, энэ сүүлийнх. Энэ юу юм бол гэж гайхаад байгаа. Би тийм бодсон юм аа. Энэ хачлаа. Энэ нөгөө хумсан дээр наадаг. Наадаг гэжтэй нөгөө гоё нөгөө байгалийн байгалийн гоё цэцэгнүүд. Хомсон дээр нах цэцэгнүүд. Би нэг нөгөө маникюрчдын нөгөө дэлгүүрээр ороод асуусан чинь тасраад ирэхгүй байгаа гэсэн байхгүй. Тэгээд өөрөө захицсан. За ингээд 21 ширхэг юмаа захичжээ. Би бүр амар гараад өглөө заяа. Йоо, энэ нэрээ өмсч үзье. Энэ бүр слайм. Нүрээ. Мөнхө бужууд сарсан. За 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 аюу гоё юмнууд ирлээ. Надад бол миний юмнууд надад амар таалагдлаа. Тэгээд би 40 юм загсан байгаа. Тэгээд тал нь л ирсэн байна. Сургуулийн холбогдлолтой юмнууд. Шинэхэн загсан сургууль цэцэрлэгийн холбогдлолтой. За одоо нэг гутлаа өмсөд бүр гараад өглөө л дөө. Амар ихтэй юм бид юм байна. Амсгүй өмсгөл жоохон тийм л. Нэг хямдхан хямдхан байсан. Би арай үнэтэй захиалсан уунаа. Тэгэхээр бас яг гайгүй чанартай байх болов гэж бодоод арай гайгүй чанартай авах болов гэж бодоод нэг хямдхан гутлнууд байсан. Тэгээд арай үнэтэйг нь захиалсан. Ингэс юм уу? Тэр чинь сайн. Ингэх л байх гэж бодож штэ. Ингэх юм. За миний энэ юм энэ надад ирсэн юмнууд амар гоё юм. Л та. За галзуу чанлаа. За амар таалагдаа. Охиныгоо л жоохон гомдоод шиг болно. Ийм зүгээр хэрэглэхийн захицсан байдаг уу ёо. Сайн орчуулж үзэх хэрэгтэй гэж. Зураг хараад захиалсан чи зөв ийм чихвч ийм гутлын захиалцсан байдیں۔ Тэгээд энийг нэвтрүүлж үзэх хэрэгтэй байх. Яаж асаад юм бол ийм мемори орт юм байна. Энийг дарж асаад юм бах та тэнэггүй байх гэсэн үг. Энийг нэг хүчлээ. Ингээд хөрх юм захиалаад гэсэн чинь нөгөө заавал нөгөө Дэлгүүр хийсэхгүй амар байна уу? Би ч амар дургүй юм чаа. Дэлгүүр хийсэх дургүй юм чаа. Дэлгүүр хийсэхгүй гоё юм уу? Тэгээд одоо хүүхдүүдэд маань дэвтэр мэвтэр өрнүүдийг авсан байгаа. Формыг авах ба. Формыг авч өгнө. Ингээ өөрөө иргэдэм бах та. Их би нь өөрөө хөдлөө тэгээд хөдөлгөөн мэдэрдэг байж болох уу? Йоо ёо бурхан. Ямар амар цочвоо. Одоо нөгөө бүлгүүдээр утсаа холбож үзэх хэрэгтэй байх тийм. За ямар ч гэсэн unboxing бичлэгээ дуусгах чинь. Ерөөсөө баяртай гэж хэлэхгүйгээр л ингээд цэник минийг дуусгаал тийм. Тэгэл хаяад байсан. Ямар ч байсан бичлэгээ дуусгах чи баяртай гэж хэлье. Энийг иймэрхүү юмнууд ирчээ. Тэгээд дандаа сургууль цэцэрлэгийн холбогдлолтой юмнууд голоор нь би өөртөө шургуулаад явах хэдийн захисан чинь бүгд минийхийг бүгд ирсэн байна. За тэгээд дараагийн бичлэг хүртэл баяртай. Дараагийн бичлэгээр би нөгөө бүжгэнд явсан тухайгаа тий тэгээд би хаа миний биед ямар өөрчлөлт үзүүлсэн тухайгаа тий тэр талаараа илүү их ярьж ярий гэж бодож байгаа. Тэр талаараа хуваалцсанаа. Тэгээд дараагийн бичлэг хүртэл баяртай.